тумжарам Аллаха жахад Улярын авцар сайхан надад Улаанбаатарын тунгаар Ушаг цэжигнэр сэвших тахатай Өмсөлтөө ардын засгийг тунхагласан энэ газарт бол Улаанбаатар хотын төв хэсэг буюу төв талбай гэж бий болсон ийм одоо төвхтэй байна. За энэ слайд жоох эвгүй байна тийм. За ингээд дараа нь бол ерөнхийдөө 1945 оны дараагаас эхлээд Улаанбаатар хотын одоо өнөөгийн одоо хотын төвийн хэсгийн одоо төр төрөх бий болсон гэж хэлж болно. За тэр нь одоо юу вэ гэхээр 1945 оны дайны дараа нэг цагийн бүтээн байгуулалт гэж зарлаа. Тэгээд нэг цагийн бүтээн байгуулалтын дагуу бол одоогийн Улаанбаатар хотын яг энэ төв талбайд хойсон неоклассик загвартай байдлууд бүгд одоо баригдсан байна. Дүүрийн театр, драмын театр, номын сан, хөрөнгөний бирж, эдийн хүчний кино театр, автаж очиж дуудал гэдэг ч юм те мөсийн барилга, гадаад харилцааны яам гэдэг 10 гаруй одоо ийм барилгууд бол баригдсан. Ингэснээр бол өнөөгийн Улаанбаатар хотын 30 цагийн хотын төв талбай нь одоо дүр төрх одоо бий болсон. Энийг бол бид нэр өнөөдөр юу гэж үзэж байгаа вэ гэхээр түүхэн дүр төрх гэж одоо үзэх юм. Зүй ёсны юм юу одоо судалгааны хувьд бол ингэж үзэх цаг нь одоо ирсэн гэж байна. Үүний дараа яасан бэ гэхээр 1954 онд Улаанбаатар хотыг хөгжүүлэх юм ерөнхий төлөвлөгөө гарсан. Энийг бол анхны төлөвлөгөө гэж үздэг. За ингээд энэ анхны төлөвлөгөө яасан бэ гэхээр 1948 онд одоо төгсөж ирсэн Чимэд гэдэг хүн бол Монголын хамгийн анхны архитектор хүн бол энэ анхны ерөнхий төлөвлөгөө хийхэд бас оролцсон. За ингээд энэ бол бидээс Кипргор институт Оросын одоо Кипргор институтийн одоо хийсэн байгаа. Ингээд энэ төлөвлөгөөг бол 20 жилийн хугацаанд хийгээд 1954-өөс 61 оны хооронд хэрэгжсэн. Яагаад ингэж 20 жилийн хугацаанд хийгээд 6 жил хэрэгжсэн бэ гэхээр ерөөсөө хүн ам өсөлттэй холбоотой. Хүн ам өслөө тэрэн зөрөөс дэд хүчзүүдийг ингэж хийх шаардлагатай болсон байдаг юм байна. За энэ төлөвлөгөө хийхдээ яасан бэ гэхээр одоо маш их ухаалаг хандсан. Тэгээд тэр одоо ухаан хаанаас гарсан бэ гэхээр Монголын хамгийн анхны архитектор Чимэд гэдэг хүнээс гарсан байна. Чимэд гэдэг хүн юу гэж хийж гисэн бэ гэхээр за өмнөх слайдыг харъя. Яаж одоо юу хийж гисэн бэ гэхээр Улаанбаатар хотын төвийн хэсгийн одоо энэ Бакборуугийн хэсгийг бол хуучин тэр хүрээний зохион байгуулалтын хэлбэрийг тэр чигт нь хот үлддээр ингээд болгоцсон байна. Хүрээ бол ерөөсөө 3хан хэлбэр талаас 3 юм элемент байна. Нэгдүгээрт нь бол ийм тойрог хэлбэртэй одоо ийм тойрог хэлбэртэй. Хоёрдугаарт нь одоо энэний дунд нь одоо шашны төрөнийх нь орд өргөө байдаг. Тэгээд тэр уртлынх нь орд өргөөнийх нь урт нь юм задгаа гэсэн 3 ийм одоо үндсэн хэсгээс бүрддэг байсан. Тэнгүүд яг тэр одоо хэлбэрийг бол аваад Бактуур дээр тавьчих жоохгүй. Юу гэхээр хагас дуур хэлбэртэй хүрээ дунд нь засгийн газрын ордог. Тэрний урталт нь ингээд задгаа ингээд угшаага ингээд талбай гэсэн. За тэрийн болохоор яг үгээр тухайн үедээ бол Чингисийн үргэлжлөө нэг нь болохоор Марксийн үргэлжлөө буюу одоогийн Олимпийн боломж буюу гадаад харилцааны яам угшаа. Тэгээд уртлын одоо тэр одоо задгаа ингэж хэсэг хийсэн. Энэ бол ерөөсөө уламжлалт ийм одоо хүрээний хэм маяг гэсэн. Тэгэхээр Монгол нутагт бол нийтдээ хүн хүрээ цэргийн хүрээ, язгууртны хүрээ, шашны хүрээ гэсэн үгтэй маш олон ийм түүхэн үед хүрээ байсан. Тэрний хамгийн сүүлийнх нь бол шашны хүрээ гэдэг богдын хүрээ гэдэг. Хүрээ бас яг тэр одоо шашны хүрээний нэг байсан. Ингээд яг тэр одоо хэлбэрийг ингэж буулгасан. Хүмүүс бол Бактуурыг харцаад ийм гэр гэж одоо хэлээд байдаг. Энэ бол яг бол гэр бол биш. Энэ бол хүрээний ийм зохион байгуулалт ингэж. За ингээд өөрөлдөх юм бол ингэж хотынхоо төвийн хэсгийг хуучин одоо богдын хүрээнийхээ бүтэц зохион байгуулалтынхаа одоо яг юм хэлбэрийг нь аваад хотынхоо төвийг гэж одоо байгуулсан байна. За дараагийн. За ингээд та одоо яг энэ зурган дээрс маш тодорхой харагдаж байна. Юу гэхээр яг тэр төрийн ордноос угшаага буюу засгийн газрын ордноос угшаага зайсан толгой богдхан уул хүртэл одоо ингээд задгаа энд нь урталт нь ямар нэгэн өндөр байшин байхгүй. Тэгээд энэ дээр хамгийн гоё шийдлийг юу гэж хийж өгсөн бэ гэхээр богдхан уул ингээд ногоон одоо модтой тэнгууд тэрнээс яг туул болоос хойшоогоо хотынхоо төв хүртэл яг тэр одоо задгаа хэсэгт нь ингээд
мод одоо хийё баг модон ийм цэцэрлэг байгуул цэцэрлэг хүрээлэг байгуулаад ингээ хотынхоо төв хүртэл ингэж оруулаад ингээ ирсэн байдаг. Тэгээ энэ бол ерөөсөө Улаанбаатар хотын бас маш ийм гоё шийдэл тэгсэнгээр уламжлалаа багтаж үлдсэн. Тэргээр дамжаад одоо нөгөө бууг орж ирж социализм үеийн одоо манай аав ээж өвөө эмээ бүх зурганд бууг гэж байсан байна. Бас их хөлөвдөлтөө бас ингэж холбоотой гэдэг нь бол эндээс харагдаж байгаа маа. За тэгээд ер нь Улаанбаатар хотын төвийн хэсгийн одоо хамгийн одоо чухал зүйл одоо юу вэ гэхээр өнөөдөр бол социализмын үед хотын төвийн одоо хэсэг бол Монголын байгуулалтын түүхэнд орчин үеийн одоо томоохон бүтээн байгуулалт яг энэ хотын төвөөс эхэлтэй гэдгийг бол одоо хэлхийн зүйтэй байх гэж бодож байна. За тэгээд энэ бол яг одоо хамгийн сүүлийн харьцуулсан юм одоо зураг байгаа. За дараагийн. За тэгээд хотын төвийн одоо энэ одоо барилгыг тухайн үед одоо талбай төрсэн барилгуудыг барихдаа маш юм гоё ансамбл буюу хотын одоо нэг юм зарчмыг одоо бий болсон. Тэр юу вэ гэхээр талбай төрсэн барилгууд бүгдээрээ 4-өөс дээш байхгүй гэсэн одоо тийм дөрвөн зарчмыг одоо бий болгосон. За ингээд яг үгээр талбай бол нөгөө өргөн цэлгээр харагдаад урагшаага юм задгаа нийтдээ тийм систем Монголын одоо уламжлалт тийм одоо зүйлийг бас эндээ шингээж өгсөн байгаа. За нөгөө талаасаа яасан бэ гэхээр яг ингээд талбаараа орохоор тэгээд та нар ингээд сайн яг юм бол нэг яг ингээд баруун зүүн талд нь дүүрийн театр баруун талд нь болохоор Хүргийн бирж буюу энэ тухайн үеийн элдв өчрийн хүүхдийн кино театр буюу Монголын хамгийн анхны кино театрын зөвлөлтөд барилга 1948 онд баригдсан. Ингээд энэ хүмүүс тухайн үеийн анхны тухайн үеийн хүмүүс юу гэж одоо бодож энийг хийсэн бэ гэхээр Улаанбаатар хотын энэ төв талбай бол одоо юуны засгийн газрын ордон бол одоо бидний ховор юм аа. Эндээ орохдоо бид нар бол ингэж одоо соёлоор дамжиж орно. Соёлтой орно гэсэн ийм одоо бэлэгдлийг өөдөөс нь одоо соёл урлагийн байгууллага харуулсан байдлаар ингэж одоо хийсэн байна. Тэгэхээр бид нар бол бас ийм маш их бэлэгдэлтэй зүйл юмнуудыг хийдэг. За тэгээд талбай төрсэн барилгууд бол бүгдээрээ ийм одоо классик загвартай ийм барилгууд гэдгээр бас сүүлд одоо 1987 онд соёлын төвөөрөг байхдаа бас яг тэр дүүрийн театрын тэр уртлын тэр одоо яг классик загвартай багнуудыг тэнд нь уусгаж яг хажууд талд нь тэндээ гэж огцсон бас юм багантай орчин үеийн юм одоо барилгыг гэж барьсан байт юм аа. За дараагийн. За ингээд өнөөдөр бол Улаанбаатар хотод хоёр одоо маш их харамсалтай үйл явцад өрнөж байгаа. Нэгдүгürt нь бол социалист Улаанбаатар хотын төвийн хэсгийн орон зай одоо шинэ барилгууд ямар ч төлөвлөлтгүй, ямар ч уялдаа холбоогүй энэ социалистийн барилгуудтайгаа ингэж баригдаж байна. За хоёрдугаарт нь их юм бол хуучин барилгуудыг одоо буюу социализмын үед баригдсан тэр барилгуудыг буулгаад түүний сүүрэн дээр бол ингэж шинэ барилгуудыг барьж байгаа гэсэн ийм хоёр үйл явцад одоо тасралтгүй одоо явж байна. Энэ бас сүүлийн жилүүд бол улам их хичмжээд тэрний нэгэн илэрлэл нь бол өнөөдрийн бидний ярьж байгаа дөрвөн барилга юм аа. За тэгээ үүний үр дүнд яасан бэ гэхээр түүх архитектурын дуусгуудад маш их харамсалтайгаар нураагдаж буугдаад за тэгээд өнөөдөр хотын ой санамж ийм дурсамж одоо үлдээсэн ийм барилгууд бол харамсалтайгаар одоо буугдах юм одоо маш их эрсдэлтэй байдалд ирсэн зарим нь бол одоо ингэж буугдсан ийм одоо байдалтай байна. За тэгээд 1990 оны дараа Улаанбаатар хотын одоо шинэ төвүүдийг 90 оны дараа ер нь бол Улаанбаатар хотын одоо ерөнхий төлөвлөгөөнийхөө дагуу хотын шинэ төвийг бол ерөөсөй байгуулаагүй. Тэрнээс шалтгаалаад яасан бэ гэхээр 1994 оны дараа дахиад нэг шинэ хоттой дахиад өөрчлөж байгаа байхгүй. Тэр шинэ хотынхоо төвийг яаж байгуулсан бэ гэхээр социализмын үед үүссэн тэр одоо хотынхоо төвийнхөө яг суурин дээр буюу тэр зайн дунд нь шинэ хотынхоо төвийг байгуулж явчихж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс ямар асуудал үүссэн бэ гэхээр өмнөх хийсэн тэр хоёр үйл явц чинь яг тэрний хоттой холбоотой гарч ирсэн яг асуудал өөрчлөж байгаа маа. За ингээд энэний үр дүнд яасан бэ гэхээр нэгдүгээрт бол социализм бий болсон Улаанбаатар хотын төвийн орон зай дахин өөр хотын төвийг буюу шилэн барилгуудыг барьснаар социалист Улаанбаатар хотын төвийн одоо төлөвлөлт орон зай түүхэнд хүргэх бол одоо өөрчлөгдөж байна. Нэгдүгээр хоёрдугаарт нь хотын төвийн хэсгийн нягтрал одоо нэмэгдэж хүнд биш барилга байшин зам үүрт зориулсан ийм одоо хотыг одоо байгуулад гэж явж байна. Социализм үед яасан бэ гэхээр хүн зориулсан хотыг байгуулж исэн. За ийм одоо за дараагийн хоёр дахь одоо энэ хэсэг болохоор хадгалт хамгаалалт байгаа. За тэгээ би жоохон цаг баг байгаа учраас нэлээд хурдан ярьж байгаа шүү дээ. За
За энэ хэсгээр болохоор нийтдээ 7 зүйлийн талаар ярив. За нэгдүгээр нь товч мэдээ байгаа. Ер нь Улаанбаатар хотод хэдэн дурсгал байд юм бэ гэдэг талаар хэлээд энэ мэдээлүүдийг хүргэж болж байна. Өнөөдөр Улаанбаатар хотод 217 дисийн 479 дурсгал байгаа. За дис гэдэг нь бол мэдээж одоо байршлыг зааж байгаа. Тэгээ улсын хамгаалтанд 11, нийслэлийн хамгаалтанд 15, дүүргийн хамгаалтанд 121, соёлын үр бүртгэлтэй 91 юм дурсгал байгаа. За соёлын үр бүртгэлтэй гэдэг маань улсын хамгаалтын тэр зэрэглэл тогтоогоо гэсэн. За дүүргээр авч үзэх юм бол Баянзүрх 67, Сүхбаатар 50, Хаавал 31, 26, 16 гэх нийтдээ ингээ 217 юм дурсгал дисээр ингэж гарсан. За үжилээр аваад үзэх юм бол Улаанбаатар хотод байгаа археологийн дурсгал бол за энэ нөгөө 147 гэдэг хамгаалтын зэрэглэлээр тэгээс археологийн дурсгал бол эндээс маш олон байгаа. 6. За богдын хүрээний үеийн 25. Богдын хүрээний үеийн 25 гэдэг маань өнөөдөр Улаанбаатар хотод 100 жилээс дээш жилдээ ерөөс 25 дурсгал байна гэж энэ гэсэн юм ойлгох ба. За дараа нь бүгдээр Монгол ард улс социалист Улаанбаатар үеийн 52 дурсгал. За дараа нь 1990 оноос хойш бүтээгдсэн одоо 64 юм одоо дуус. Энд дээр ихэнх нь одоо хөшөө одоо байдаг. За 2010 одоо ихэдөө энэ өнөөдөр Улаанбаатар хотод байгаа түүх соёлын үйл хөдлөлт урсгалыг хамгаалтанд авсан зэрэглэлийг тогтоосон юм хүчинтэй юм 3 одоо юу байдаг шийдвэр байдаг. Засгийн газрын 2008 оны 175 дугаар тогтоо нийслэлийн эдийн төлөв сурлын тэргүүлэгчдийн 2007 оны 190 дугаар одоо тогтоол гэж байдаг. Мөн нийслэлийн цэг дарга 2008 оны 350 дугаар захимж гэсэн ийм 3 одоо шийдвэрээр бол Улаанбаатар хотын түүх соёлын үйл хөдлөлт урсгалыг одоо ингэж хамгаалтанд авсан байдаг. За үүнээс гадна 2015 он цаа шинээр 91 одоо дурсгалыг соёлын үйл бүртгээд тавьсан байдаг юм аа. За буулгаж нураасан соёлын үйл. За өнөөдрийн байдлаар бол Улаанбаатар хотод маш харамсалтай хэд хэдэн одоо дурсгал бол буугдсан байгаа. Хамгийн ихнийх нь бол 2011 оны 7 сарын 11-ний орой бидний наадамдаа явж байхад энэ одоо дурсгалыг бол ингэж буулгасан байдаг. Энэ бол засгийн газрын 2008 оны 175 дугаар тогтоолоор нийслэлийн хамгаалтанд авсан одоо ч энэ тогтоол хүчинтэй байгаа. Тэгэхээр энэ одоо дурсгалыг бол маш харамсалтай. Одоо энэ хуучин Ленинийн музей артал буюу одоогийн одоо бас үлэг үрэлийн музей байж байгаа байгалийн түүхийн музей болсон. Яг тэр барилгын артал одоо байсан юм маш гоё юм байсан байгаа. 1907 онд баригдсан 1918-аас 19 он ганцхан тэргүүтээ зүүн бүрээний нууц үлгмийн байшин байна. За ийм одоо харамсалтай ийм одоо маш ийм гоё дурсгалтай бид нураасан. Дараа нь болохоор 1930 онд баригдсан Улаанбаатар хотын 1921 оны дараа одоо хувьсгалчид бол юу гэж бодсон бэ гэхээр Монголд одоо шинэ нийгмийг байгуулах. Тэр шинэ нийгмийг хэн зөрүүлж байгуулах вэ гэхээр ардууд буюу иргэн зөрүүлж байгуулах гэсэн. Тэгээ тэр хүмүүс байгуулахдаа яасан бэ гэхээр ихэндээ энэ нөгөө үйлчилгээний байг, соёл, урлаг, театр гэдэг ч юм уу тэр бүгдийг одоо социализм үед байгуулсан. Тэрний нэгэн нөлөөлөл бол одоо энэ байж байна. Энэ бол тухайн юу байсан бэ гэхээр 1900 Монгол кино үйлдвэр байсан, бас филармон байсан. 1945 онд энд бол зогтхайд тайж кинод одоо нэг киноны одоо нэг хэсгийн үйл явдлыг энэ одоо байшинд авч исэн ийм одоо байшин байгаа. Тэгэхээр иргэн зориулсан ийм одоо ийм анхны одоо байшингуудын нэг. Энэ бол маш харамсалтайгаар бас ингэж буурсан байгаа. Хамгийн сүүлд нэг ахмадын холбоо байсан гэдэг та маш сайн одоо мэддэг болж байна. За дараагийн байдлаар та бүгднгийн одоо мэдээ хүүхдийн одоо номын орд ингээд энэ анх бол энэ Болгарын элчин сайдын яам байсан байлаа. Тэгээд сүүлд нь бол хүүхдийн номын ордыг барьсан. 2011 онд уулгаад одоо дээр нь худалдаа хүчний банкны одоо энэ өндөр одоо байшин одоо энэ дээр баригдсан байгаа. Тэр энэ маш гоё архитектуртай. За дараа нь яг энэ саяны энэ одоо хүүхдийн номын ордны хашаанд бас нэг юм түүхэн дурсгал бас байшин байсан. Энэ юу вэ гэхээр 1920 оны үед баригдсан. 1935-аас 37 онд Чоо болсон сууж исэн. Сүүлд нь одоо бас Болгарын бас коммунист намын бас энэ Шимбараад нар ийж одоо сууж исэн юм түүхэн дурсгалын байшин бас яг одоо тэр худалдаа хүчний банкны одоо өндөр байдлыг барихтаа энэ хоёр юм түүхэн, нэгэн түүхэн, нэгэн архитектурын дурсгал байдлыг гэж нурааж барьсан байна. За тэгээ энэ байдлыг бүр 1971 онд 94 онд ингэж хамгаалтанд авсан гэдэж 1998 онд хамгаалтаас бүр хэсцэн байна. Тэгэхээр энэ бол барыг гэж бодлоготойгоор ингэж явсан ажил гэж байгаа харагддаг. За дараагийн бас нэг харамсалтай зүйл нь бол цагаан хаалгууд байгаа. Улаанбаатар хотод 2 цагаан хаалга байсан. 1957 онд энэ цагаан хаалгыг бол зөвлөс социалист бүгдээр холбооны ус буюу одоогийн Орос улсын одоо
тухайн үед директор чимээд идэвхэн одоо хийсэн байх юм аа. За тэгээд энэ одоо цагаан алга бол хамгаалт бас энэ хаан дүүргийн хамгаалт нь 2008 оны 350 одоо засаг даргын 350 одоо захимжаар одоо хамгаалт тутсан байсан юм аа. Тэгээд одоо энэ захимж одоо ч хүчтэй байгаа маа. За дараагийн за хаан уулын цагаан алга мөн амьд 2012 онд бас зам тавих одоо тавихад саад болж ийн гэж ингээд нураацсан. За тэгээ бас хамгаалтанд авсан юм одоо байшин байгаа. За дараагийнх нь болохоор Магсаж авийн байшин гэж. За энийг бол таагүй сайн мэдгүй байж магадгүй. За энэ байшин бол 1912-с 13 онд бариад гангийн дэнчээр анх бариад дараа 1984 онд одоогийн дам дайрцаг гэдэг зүүнт одоо шилжүүлэг байрлуулсан байдаг. Ингээд бол 2000 оны ихээр бол энэ буулгасан. За 94 онд хамгаалтанд аваад 98 онд чигсаатаас хассан байдаг юм аа. За үүнээс гадна сая барилга дээр дахиад одоо яг бүхэн өргөний сүүр дээр бол юу байсан? Шаастан гэдэг одоо Монголын хамгийн одоо орчин цагийн нөгөө эмнэлгийг үүсэн байгуулсан одоо хүн байгаа. Тэгээд шаастны одоо сууж байсан тэр байшин бас одоо буулгасан юм байдаг. За дараа нь болохоор Сталин гүшөө байгаа 1951 он Төв номын сангийн үүднээс босгосон. Энийг 1990 онд буулгасан. 2018 онд сая өмнөх жил Берлинд авчихсан байгаа. Одоо Берлинд авчихсан. Тэр Берлинд очсон. За дараа Ленин гүшөө байгаа. Ленин гүшөө бол 2012 онд буулгасан. За тэгээд 1951 онд энийг бол Оросын одоо алдарт баримлч Меркур одоо хийгээд тэгээд 54 онд яг Улаанбаатар спортлын үүдэн дээр одоо хийж барьсан. Босгосон. Ингээд 2012 онд одоо буулгасан. За одоо энэ бол манай Улаанбаатар хотод бол байгаа. Энэ Улаанбаатарын зүүн нэгтгэл одоо хашаанд бол ингэж байдаг юм аа. За дараа нь бондорт их төрхөө алдсан юм дурсгалт байдаг гэж байгаа. За энэ дээр болохоор Улаанбаатар хотод хамгийн анхны Европ хийцийн хоёр давхар байшин бол 1863-аас 65 онд баригдсан байдаг. Энэ барилга бол одоо ч байгаа. Энэ барилгыг бол 1995-аас 96 онд буулгаад одоо модон барилгыг бол дахиж одоо шинээр ингэж тоосгоод байсан. За тэгж барилгын явцдаа бол яг үгээр анхны дэвтрүүр хийж юм бол ихэд нь алдагдуулсан. Ийм ба одоо болохоор хаан байдаг үгээр юуны консулын дэнч буюу одоогийн Отгон дэнгис сургуулийн зүүнтэлд одоо Рерих хүмүүсээ гэж байдаг. Рерих хүмүүсээ яг зүүнтэлд одоо нийс гэдэг нэртэй юу зочдод болсон байна. Соёлын үг хамгаалах тухай хуулиар яаж байгаа энэ одоо нийслэлийн хамгаалалт байдаг шүү дээ. 2008 он 100 засгийн газрын 155 дурсгал болж энэ одоо ч хүчтэй байна. Соёлын үг хамгаалах тухай хуулиар түүх соёлын дурсгал байж 3 үйл ажиллагаа явуулахыг зөвшөөрж байгаа. Тэгэхээр нэгдүгээр нь болохоор сургалт явуулна, эрдэм шинжилгээний одоо ажил явуулж болно. Гуравдугаар нь сурчлагын буюу соёлын үйл ажиллагаа явуулах гэсэн 3 үйл ажиллагаа зөвшөөрсөн байдаг. Гэтэл энэ байшин өнөөдөр одоо зочдод одоо ингэж байрлаж байна. За дараагийн ерхийсээ жигжиж авийн байшин гэдэг энэ бол одоо маш харамсалтай. Бид нар бол энийг бол 2-3 жил энэ дээр аач хийсэн. Одоо энэ сууж байгаа зарим хүмүүс одоо цацаа байна, уянгаа авч байна. Тэгээ бид нар одоо энэ дээр аач хийгээд энэ дээр эсэргүүцэж ийсэн. Тэгээд бид нар бол энийг одоо чадаагүй. Тэгээ яасан бэ гэхээр 2016-аас 18 оны хооронд энэ дээврийн одоо энэ 2015 онд одоо энэ авсан зураг нь яг энэ дээвэр нь 5 м өндөр байхгүй. Энэ дээврийн нурааж байгаа. Тэгээ дээвэрт нь ийм одоо байшин барьсан. Тэгээ энэ байшин болохоор 2015 онд соёлын бүртгээ авсан. Бүртгэж авсныхаа дараа одоо яг ийм үйл ажиллагаа явуулсан байна. За тэгээд яасан гэхээр энэ бол манай Улаанбаатар хотын өмчлөлт байдаг. Тэгээд одоо яг одоо оруулж ирсэн санд оруулсан газар бол нийслэлийн өмчийн харилцааны газар, өмчийн харилцааны газраас дээлт нь ингэж одоо өөрсдийнхөө офисын барилгыг барьж байгаа. Тийм. Ийм хүү одоо зүйлүүд хийж байгаа. Тэгээ маш хамаартай. Тэгээ бид нар одоо маш их эсэргүүцсэн. Ингээд бол чадаагүй. Тэгээд их төрх байдлыг хангалтуулсан. Тэгээд ерөнхийдөө энэ байшин бол ингээд баг бүшилчж байгаа байхгүй. За дараагийн энэ бол яг хангалт ордны одоо яг арт. За дараагийн за сүүлдээ орсон соёлын үйл гэдэг. За тэгээд ер нь байшингуудыг буулгаа дээр нь бас барихаас гадна яг тэр их төрх байдал орон зайд нь хатсан маш их үйлдэл байгаа. За тэрний бас харамсалтай хамгийн одоо ихний тэр жишээг бол Чойсо дамын хүмүүсийг санал бүгдээрээ мэдж байгаа. Хүмүүс юу гэж харддаг вэ гэхээр маш одоо энэ эртний одоо барилгын хажууд гоё шийдэн барилга бариад айгүй гоё гэж ярьдаг байхгүй. Гэтэл бол энэ бол огт тийм биш. Гадны орнууд бол хуучин барилгын орон зайд бол ихэд ингэж харддаггүй. Тэгээ яг бүхээр энийг бол одоо засгийн газрын тогтоолоор бүр ингэ хамгаалтын бүс тогтооцсон байхад нь тэрэнд нь бүр оруулаад шийдэн байж байсан баг. Тэгэхээр энэ бол өнөөдөр бид нар хууль дүрм журм Монгол улсад ямар одоо хэрэгжилттэй байгаа вэ? Соёлын өвгөөр яаж хандаж байгаа вэ? Энэ бол бас
давхар харуулж байгаа. За тэгээ энэ бол Монголын хамгийн сүүлчийн хааны дүү одоо Лувсан хайрыг зориулж байсан юм одоо сүм байгаа. За дараагийн жишээ бол Монгол улсын одоо хамгийн анхны одоо ерөнхий сайд Намнан сүрэн гэж одоо хүн байсан. Тэр нь зориулж 1913 онд 14 онд одоо баригдсан юм байшин байдаг. Тэр энэ байшин бол ерөөс ингэ тойруулаад орон сууцны ингэ барилга газар дээр ингэ барьсан. Маш юм харамсалтай юм зүйл болсон байгаа. За та нар хэвээс санах бол одоо гайс хамтлагийн бороо гэдэг юм дээр яг гайсыг яг энэ байшин гэж оруулсан байдаг. За бас хамгаалтан байдаг. За дараа нь болохоор Улаанбаатар хотын музейгээд за энэ одоо яг зүүн талд нь одоо ийм орон сууц болоо офисын юм 9 давхар юм одоо байшин байсан. Тэгээ энэ газар нь одоо энэ музейн газар байж байгаад 2004 онд газар нэг өмчлөөр энэ газрыг булааж аваад тэгээд одоо хажууд талд нь одоо яг ийм одоо байшин ингээ барьсан байдаг. За дараа нь болохоор богдын дөрвөн ордон байсан. Дөрвөн ордны одоо 2 ордон бол үлдсэн байгаа. Ногоон ордонд нь одоо ордон музей байгаа. Дөрвөн ордоноос дөрвөн барилга үлдсэн нь бол удирдлагын хатын нууцлал байдаг. Тэрний одоо Дондог дулаан хатны цагаан ордны газар байсан гэдэг бас юм гоё байшин байгаа. Тэгэхээр энэ байшин яг уртталт нь бол 2008 оноос эхлээд бол яг юм одоо хаагаад бас юм одоо байшин барьж байгаа. За тэгээд энэ барилгыг бас яг их дүрх байдлаар зургийг хийсэн хүн, архитектор хүн Бацуулж гэдэг юм одоо яг энэ одоо хэлбэл бас сууж байна. Яг энэ түүхэн барилгын шүү яг сэргээн цуглах юм зургийг хийсэн хүн байна. За дараа нь болохоор ерөнхий сайд Хиндэн байн одоо амьдарч байсан байшин байгаа. Энэ бол дээрээ мэднэ. За энэ байшингийн бас яг энэ одоо баруун талд нь хойд талд нь бас яг энэ өндөр байшин болсон гэж баригдсан. За дараагийнх нь за хууль ёсоор хувийн өмч шилжсэн барилгууд гэж байгаа. За энэ болохоор анхны одоо холбооны байшин байгаа. Одоо яг бүхэн өргөний ахтал байдаг. За энэ байшин болохоор 1913 онд бариад 14 онд Монголын хамгийн анхны холбооны байшин. Тухайн үед холбоог төмөр уцны ороо гэдэг. Тэгээд төмөр уцны ороо гэж барьж байсан. Тэгээд засгийн газрын 170 төлбөрөөр нийслэлийн хамгаалалт авсан байдаг. Тэгээд 2001 онд хувийн өмчт авсан. За улсын хурлын 1999 оны одоо 64-р тогтоолд ороод түүх соёлын дуусахад барилга байгууламжийг бол хувийн өмч шилжүүлэх хоригдсан байдаг. За гэвч 2001 онд энэ бол хувийн өмч шилжүүлсэн байт юм аа. За дараа нь болохоор сайн гожгийн үндэ дахиад автагж байгаа тэр юу вэ гэхээр сайн нэг өндөр байшингууд хажуудалд нь сүйтгэрлсэн байсан гэсэн орон зайд нь хавцсан гэсэн бол одоо энэ байшин бас хувийн өмч шилжүүлсэн. 2008 онд энийг бол одоо хувийн өмч шилжүүлсэн. За тэгээ мэдээж 99 оныхоо тэр тогтоолыг бол одоо ингэж зөрчсөн. За дээр нь яг үг гэхээр энэ байшин уг нь манай ерөнхий сайд би бол гэж боддог байхгүй. Уг нь ерөнхий одоо үе үеийн ерөнхий сайдуудын барилга байшингуудыг нураан гэж байгаа оронд анхныхаа ерөнхий сайдынхаа барилгыг сэргээнэ гэх юм бол энэ бол хүмүүст бол маш юм таалагдах юм мессеж. Энэ байшин бол өнөөдөр ингээ хувийн өмч шилжүүлээс гадаад тэр хүн нь одоо нийслэлд нэг төв бөмбөг төргөөр зарна гэдэг. Тэгсэн гэрээ эндээ одоо ямар нэгэн байдлаар одоо сэргээн суулгах юм тийм ажил хийхгүй байгаа даа. Ингээд одоо энэ баг ингээ баатгах суулж байгаа юм байшин байна. За дараа нь болохоор буулах гэж байгаа архитектурын дурсгал барилгууд гэдэг. За энэ одоо байгалийн түүхийн музейг одоо нөгөө буулах. За тэгэхээр энэ оюун билег их ч одоо маш дэлгэрэнгүй дурдах учраас би бас маш товчхон ярив. 1956 онд баригдсан. Анхны зориулт нь болохоор мал хөдөө аж ахуйн одоо техникумыг анхны зориулалтаар барьж байгаа. Тэгээ барих ашиглалтанд орохын үтс нь бол байгалийн түүхийн музей буюу тухайн үеийн улсын төв музей юм одоо анх энэ байшин бол орсон байдаг. Тэгээ хүмүүс бол энэ байшиг нураахны үндслийг нь болохоор энэ чинь музейн зориулалттай биш гэж ярьдаг. Тэр бол ямар ч үндэслэл болох одоо албагүй. Энэ бол яг классик юм загвартай юм одоо байшин байгаа. 2015 онд соёлын өвдөгцөн юм байшин байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ дөрвөн байшин дөрвөлнгийн одоо буулган хийж байгаа маань яг үнэхээр соёлын өвөө буулганаа гэж залаад байгаа. Тийм. За дараагийнх нь за улсын дүүрэг бичгийн эрдмийн театрын барилга 46-49 онд баригдсан. Анхны одоо төв театрын төв театрын нэртэйгээр үйл ажиллагаа явуулж ирсэн Нёв классик загвартаар 2015 онд соёлын өвдөгч авсан. 2019 онд ерөнхий сайд одоо буулган гэж зарласан. Тэгэхээр энэ барилгыг барихад бол одоо Козен гэдэг хүн Германы архитектор хүн одоо зургчдын хийсэн. Тэгээд дотор талын одоо тэр одоо чимэглэл юунд нь бол маш Монголын одоо сор болсон одоо Монголын тухайн баримтчид бол ингэж барьсан байдаг. За дараагийнх нь улсын драмын эрдмийн театр за 2015 онд соёлын бүтгэж авсан. За драмын театрын хамгийн гол онцлог нь болохоор урталтаа юутай байдаг шүү дээ. Багамныхаа яг дээдлэлт нь бол одоо мөрдит байна тийм. За дараагийнх. За үндэсний номын сангийн барилга за мөн 2015 онд энэ одоо барилгыг бол
Ньокатас архитектурын дуусах гэхээр соёлын үйл бүртгэж авсан байт юм аа. За хотын төвийн дуусах барилгуудын үн цэнийг за хамгийн сүүлийн одоо байгаа. За тэгэхээр өнөөдөр социализм үед Улаанбаатар одоо орчин үеийн болсон. За энэ орчин үеийн хотыг байгуулах ажил бол Улаанбаатар хотын төвөөс эхэлсэн. Тиймээс бол Улаанбаатар хотын төвийн гэсэн бол Монголын орчин цагийн хот байгуулалтын бол анхдагч байршил гэж үзэж болно. Хоёрдугаарт нэг юм бол хотын төвд иргэнд болон нийтийн сайн сайхны төлөө зориулсан анхны орон сууц, эмнэлэг, сургууль, соёлын төв зэрэг одоо нийгэм хүмүүнлэгийн орчин цагийн анхны одоо байгууллагууд бий болсон. Өнөөдөр тэр нураах гад байгаа тэр одоо неоклассик загвартай байдлуудаас түүнд бас хамаарагдана. За архитектурынхаа үн цэний хувьд Улаанбаатар хотын хамгийн одоо сэтгэл татам ийм архитектуртай барилгууд бол 1945-аас 61 оны хооронд Улаанбаатар хотод баригдсан байдаг. Энэ барилгууд бол яг хотын төвийн одоо ийм барилгууд байгаа. За үүнд бол одоо яг энэ одоо барилгууд бол орно. За мөн неоклассик загвартай эдгээр барилгууд барьснаар хотын төвийн өөрөөр хэлбэл Бахтооругийн одоо ийм соёлын өв буюу ийм ансамбл одоо бий болгосон гэж одоо хийж болно. За өнөөдөр бол социалист Улаанбаатар хотын төвийг одоо хамгаалах тийм бодлого бол биднэрт алга байна. За хоёрдугаарт нь бол хотын соёлын бие төвийг хамгаалах тогтолцоо дүрм журм бас байхгүй байна. За хотын иргэдийн оролцоо идэв санаачлаг бол муу халбац хамгаалах бодиттой одоо үүрэгүүд одоо ингэж маш бага байгаа юм аа. За мөн хуучныг ихэдээ ингээд энэ зүйлүүдийг бид нэр ярьж байгаа маань яг үгээр юм хуучин зүйл хуучны бүгдийг одоо ингэж авч үлдэхэд байгаа биш. Яг энэ үн цэнтэй Улаанбаатар хотын ой санамж дурсаж болсон энэ зүйлүүдээ бид нэр хойч үедээ өдөөж тухай ярьж байгаа гэж ойлгож болно. За асуудлын гол нь бол буулгаж байгаа юу ихэдээ стресс үеийн одоо барилгуудыг буулгаж байгаад биш. Одоо юу буулгах гэж ерөөсөө шийдэж чадахгүй байгаад өнөөдөр бас яг хэргийн гол нь байгаа гэж та бид ойлгож байна. За ингээд анхаарал хандуулсан байлаа.